Та яг одоо NewSac-ийн контентийг үзэж байна. За юу вэ зөв үзэгчтэй NewSac-ийн The House. За тэгэхээр өнөөдрийн бичлэг бол клик клик бүүн бүлгийн 7 сарын 1-ийн хэмжих бас их гоё киног Movie Guide хийж байгаа. За ерөнхийдөө энэ киноны бас энэ дүрсэн жоохон угаасаа цаанаасаа муу болохоор бас миний бичлэгний ерөнхийд бас чанар бол бас их муу явна. За тэгээд бичлэгтээ маань цуг байгаарай. Маш гоё сонирхолтой кино шүү. Тэгэхээр кино маань 2008 оны 7 сарын 1-ний аимшигт явдлыг харуулсаар эхэлдэг. Харин кадр солигдоход цагдаа жиг энэ дэр гарын үсгэ зур ямар ч ностой асуудал байхгүй гэтэл. Тэр их хэрэг. Хад шатаа ингэ зүхтээд. Зүг. Харин энэ үед киноны кадр солигдож К Жигийн гэрт хүрээд ирнэ. Цаадах чинь ирсэн үү гэд асуухад ирсэн унтж байгаа нэг хоногийн батлан далтар гарсан гэдэг. Жи гэртээ ээж болон дүүтэйгээ амьдэрдэг. Харин гэрийнхэн гадаа CCB-ийн залуус К хүлээгээд буу халаа зогсож байдаг. Харин энэ үед цөгий гарууда хэр удаан хүлээ химбэ? Гадуур тэнжээгээд ирүүл яасан бэ? Гэдэл ерөн л эхнээсээ эвгүй гар гэдгийг мэдгдүүлдэг. Харин Жиг босоод ирэхэд ээж нь бууз гаргадлаа. Танаа найзууд өглөөнөөс хойш хүлээлээ гэхэд ээж би гэлс гарчгаа дэрийг хэдэл гараад явчихдаг. Ингээд бөөнөрөө баажруу явцгаа эгэж алхаж гардаг. Баажи жаахтай жаахан хэрэгт холбогдсон юм шиг байгаа. Энэ үед номедик А болсон гэдгийг хэлээл. Энэ хооронд ээж нь зах руу явж хүүхдтэй дулаан хувц бэлтгэдэг. Хүүгээ бодохоор гол гаргалаа байх юм. Анди хавц би жирээсээ энэ юм багтаа. Хөөчтөр тийм. Харж ирж байгаа нь турш ицээд. Харин нөгөө хэд маань машин засварын газар байдаг нууц мөрөөдөд тоглоомын газраас баажиг олдог. Харин ээжийнх нь найз ээжд нь хандан. Чи ер нь олонод суцсыг барих хүнийг л олох хэрэгтэй дээ. Чи бүрэн дээр очиж төрсөн эцгэн юм бэ? Чамд туслан шүү дээ. Ядахтаа хин гэдэг байцаагчд ямар хүн дээр байгааг нь мэдээд өг гэж хэлэхгүй юу? Би хэргийн хин харагдаж байна. Хүү чи хэрнэн танаа тэр чимгээ дээр байна гэж орилоод авахгүй юу? Тэр л та хоёрын амьдрал. Үгүй биз дээ. Чи ер нь алий болох хүнд даалгаж авах гэсэн хүн бэ? Эцэс дэлг үтэ амьдралтай байсан бол хүү чинь ийм юмд оролцооч өгөөч үгүй биз дээ. Найдс нь хүүд чинь хавц үлдчихлээ. Чи одоо ингэ шууд яваад очицгаа. Гинэтхэн гаднаас цагдаа орж ирээд баажийг дагуулад гараад авчихна. Араас нь гараад очтол танаа баажи чинь том асуудалд орсон. Хэрэг хүндрвэл миний мэдлээс гарна шүү хэмээн анхааруулдаг. Тэдний гараад явж байх цорьо десант гал хамааттайгаа машинаас буугаад асуудал үүсгдэг. Байдал арай намжих цаур десант машинаасаа буугаад ирнэ. Чи тэр тийм утаа хэрэг байгаа юм аа? Чи толгойн юм бол мөчнөө хөдлөхөөр мэдүүл яасан. Би хурга. Чи вэж юм. Оо, стаа атан шүү, стаа. Ингээд залуус аваад яваад өгнө. Цайны газар залуус хоол идээд байж байх цаур номодын найз зөхөн орж ирээд түүнийг дагуулад гараад явдаг. Харин түүнийг явсныхан дараа зүгээр авгаагийнхаа толгойг мэдчих чадахгүй байж номод надад заах санаатай гэтэл Цүгэй хорон хорон үг хайж байгаад бажитай асуудал үүсгдэг. Ер нь хараал асар их орсон кино л доо. Цүгэй ах маань муу санаа сэтсэл. Дүрс солигдоход ээж нь түүний төрсэн эцэг дээр очиж, шимгээдээ хилээд хүүгмийг гаргаад өгөөч хэмээн учирладаг. Харин ямар ч боломж байхгүй хэмээн хилээд мөнгө өгөхөд нүрэлүүн затчаад гараад явдаг. Ээж нь гадаа өөлж суугаад л эви дэ эви. Ка десантта уулзахаараа түүний газар яваад очино. Яс чинь зархгүй бай сүржигнээдсэн чинь. Зархаа алсан тий. Жи гадлж чинь.
Яварааш. Хоохон үлдээл. Танаа хөө үлдээл, а? Өө, тийм хөө. Чи уу болцсон. Оо, жоолтай. Сэл цаа цаанаас ч аюу явахтай. Хашир ч үгүй энэ жаргал шаачаад мөнгө авах гарууд дээр орч чадах уу? А? Харин энэ үед ээж нь аргаа бараад хаша байшин газар хаар цахин. Номоо та найз захын доо би гарчгаад ирээр хараа хэмээн хатгадаг. Хараа. Нэг л явуулмаар санагдаад байна. Дүрс солигдоход жи баажийн хоёрын ярианаас жи гингүү байсан гэдгийг мэдчихв. Баажи жиг найз захын доо жи 4 сар хөдөө явчихсан хэмээн хэлсэн байна. Тэгэд мөн очиж уулзхийн сөвөлдөг. Баажи маань арих их уудаг. Хэдэрхээ загсуу болохоос жихэн гэр хүнэлт. Харин жи гэрийнхэн өмнө тулж ирчихэд уулзаж зүрхэлсэнгүй. Харин киноны маань эвгүүдэр болох цөгий нэгэн охины дэрэд бла бла бла. Толны тусгалд өөртөө ярьж эхэлдэг. Сантех манайх гэж баталсан юм байна. Мөнгөөр ч үгүй эхнэртэй харьцаж амж надтай бодог харьцах гад. Баач юм хүүгээ арчиж гэсэн усант шаарч маа тоостой. Чи өнөөдөр бусдаа нь уулзуулахгүй усант ногцтой таарал дутлаа. Сант юм уулзлаа би өөрөө дөө. Тэ сант шалуу бол чи ч гэсэн маш шууч. Тэ хин дүүлхээр бид өөрөө чи ирсэнгээд үүрэнд бөөндөө уулзах гэж байгаа. Чи түүнийг тэнд очиудулгүй торгоож бай. Хувцсан өмс. Йови. Хаашаа явах юм бэ? Нөгөө охин харин торгоох гэж чадсангүй. Манжи угийн хүмүүжлтэй болохоор. Хааж байна биш үү уулзсан уу? Уулзъя мө. Мэн ашиж чадвал уулзах байхтай гэдэг үү? За тэгээ хурдлаарай. Баяр ч юм. Хай таа нуга. Үүрэнд. Тэг очиж юм. Одоо удахгүй за. За за хурдлаарай гэж. Замакар. Жи ороод ирэхэд зүгийн царай хувьсгээд л явчихна. Харин Ка маань гаднаас сохтуу ороод ирнэ. Өчлөж нь дуу гарам магар утсан. Чи бүр өөр хүнийг магар утсан гэсэн дуудах хим болчих юм. Чи ямар овоо өөрчлөгдсөн бэ? Зүгийн бич ба адаш үзээ. Чи өөрөө ямар төрлийн санаа за? Амар юм руу болоод би болохгүй юм байна тэрэ. Тэгээд авах шүү. Наад уусаа их одоод дохор болчих юм шиг. Ой зүгий ой. Хайчсан чи. Зүгий гараад урнаалуу залгаж хамаг уураа гаргаж эхэлнэ. Харин өнөөх урнаа чин жи дараас чин зүгий ухтах шаах гээд байна гэдгийг анхааруулсан байдаг. Би уулзах яах юм бэ? Би өөрөө яаж уулзах вэ? Араа удаараа урнаач. Чи хариулахгүй бэ? Чи чадгүй шүү. Би чанаас гараад ирэв. Чи яаж хийхгүй баха? Яг нь хоол унтныхаа маань цогцолсон юм шиг байна. Чи миний янцэг үзэд өгнө тэ? Миний сэлгэ би яах ёстой юм бэ? Хорон зүгийн десант дээр очиж та хоёр ч багын найзууд өнөөдөр уучраа олдоо хэмээн санал болгодог. Десант харуудна. Зүгийн писарч хор утаад байгаа юм шүү. Санта. Зүгийн үгэнд хэн хэлэхэд хэрэггүй хаа. Чи өөрөө чи зааж. Чи өөрөө юм. Ама чи буруу болчихсон. Хаба. Чавшигаа мэдээд. Зөв үгүй. Наапста гараад зөөл та. Чи энэ сантай хамаа чи юм хий. Сантай. Харин энэ үеэр клик клик бүүмийн залуус үүрэндээ фристайл тайм. Би энэ бол миний хүмүүс. Бид бол гэр бүл бараг ахын дүүс. Одоо нүмэд бидний фристайлыг эхлүүлнэ. Чи ноо бэр чи чи энэ бэр бид дүүнээ зогсон ба нисэхгүй. Энэ бидний бол гүнзэсэн юм. Биднээс авсан бизнесний хугацааны шүгүү. За цааш нь бидний хамаатай хүмүүс үүтэй. Десант жилүү залгаад хоёул уулзъя гэшүү. Ганцаар арай. Маниусын тоглож өссөн сарвчын дуулзъя гэтэл. За чи өөртөө уцаар ярих гараа шүү. Сарвч маргач ирсэн. Сарвч яах вэ? Яах вэ? Ганцаар явсан.
цаваа гаргаад явсан. Нилийг хөөцөлдөж. Биш тэр өдөр чамаг харсан л та. Гэхдээ чи юу юм даа? Замаатай юм биш. Уу нөөсөөс багын амууд шин. Биш тийм гэдэг. Загс тийч чам. Харин өнөөх хорон зүгийн маань нууцаар харчгаад албаар өөрийнхөө толгойг чулуугаар хааглаад нөгөө хэддээ десант намаг инглигээд мөн жийтэй цүг байсныг хэлдэг. Энд ч их асуудал гарчлаа. Яа чи десант зүгийн толгойг хаалчих. Бүгдэрэг давнаас чинь хөлөө өстэй. Би яаж мэдлээ десант жийр сарвчанд харагдсан ш. Чи сарвчанд байгаа мөн. Санч юунд хэлсэн ш. Би яаж мэдлээ. Маа чи хөлөө чөөр чи зүгээр үү. Яа. Харин энэ үеэр десантын хүмүүс бас ирчихсэн. Юу ч болохгүй. Нитэ жийр дэвэлсэн. Тэдний гараад явсны дараа мен зүгий цагдаа руу залгаад. Бэно. Талах. Санч буур зодон болоод. Буудлын байдлын сарвч. Бачи чи десант хүмүүсээ тав өдөөж болохгүй. Харин одоо киноны маань хамгийн дөгсг. Бас саад гэжтэй. Үчи. Юу юм штэ гүйлдэл та. Чи ч манах юм байна гэдэг. Танах те. Өнөөрө гараад ирсэн салсангүй шүү. Сата мэд чи бол нэг тийм муу санаа оноо байхгүй ч дээ. Зүгээр. Чи ямар ах штэ тиймэрэл ахгүй дөө. Чи бичгтэйгөө штэ. Миний бодохгүй. Номет К2 хамаг уучлагыг нь мэдсэн учир түүнийг зодож эхлэн яг энэ үед зөгөө Нометийг хутгалждаг. Харин мэн зөгөөгийн үүлийн өрн хитрхийн хурдан өрдөр нь буцах шиг боллоо да. Харин маргааш өглөө нь ээж нь хашаа байшин газарлах гээд байж байтал. Ээж нь хашаа байшингаа зарч байгаа юм л та. Тэр газар чинь мөнгө хэрэг болдог гэж байна шүү дээ. Битгаар явах вэ? Арга нь болдгоо. Харин чи юу ээж яагаад тийм надад мөнгө хэрэг болтын бэ? Хүмүүс тэгж яриад. Тийм та тэгж хэлж байгаа. Тэр надад юу ч мөнгө хэрэггүй гэж. За зэвэл энэ талаар сайн байна. Тэгээд дараа над руу цаар ирээд явах. Очир чи. Төд удалгүй такси ирээд чиг аваад явдаг. Хамгийн чухал зүйл бол гэр бүл юм да. Амд та бибиний хайрлаа. Subscribe-аа бүмэртаарай. Suck out. Баяр тавцгаачтай.